Hello students. Today we will learn a very important lesson that's needed when you want to express your ideas. За сайн мэдсэн хүмүүс өнөөдөр бид та бүхэн өөрсдийнхөө санаа бодлыг хэлэхэд маш чухал тийм хичээлийг орно. Okay, so first of all, за эхлээд хүмүүс let's think about horse and tiger. За бүгдээрээ морь, бар хоёрын тухай бодъё. За та бүхэн морь, бар хоёрын тухай юу гэж чадах вэ? Okay, I think tiger is faster than a horse. A tiger is faster than a horse. Okay, a tiger is faster than a horse. За багш нь ямар тэмдэгнэр оруулах вэ багш нь? За бүгдээс хараарай. A tiger is faster than a horse. За энэ ямар тэмдэгнэр вэ? Fast. За хурдан гэдэг юм байна тийм үү? За a tiger is faster than a horse. За энэ маань барвал мориноос хурдан гэсэн үг л болж байна. За тэгэхээр өнөөдөр бүгдээ wild and domestic animals. За өнөөдрийн бидний хичээлийн сэдэв бол зэрлэг болон тэжээвэр амьтдын тухай хичээл байна. За энэ хичээлийн үзэхдээ бүгдээ comparing animals буюу амьтдыг харьцуулна, хооронд нь харьцуулах байна. So today's goals of the lesson is the students will be able to use comparative and superlative forms appropriately. За өнөөдөр та бүхэн хичээлийг үзснээрээ харьцуулсан тэмдэгнэрийн харьцуулсан болон давуу зэргийн талаар тодорхой хэмжээний ойлголттой болж түүнийг өөрсдийн санаа бодлыг илэрхийлэхдээ хэрэглэж сурах нэ. Okay, now we need some new words about domestic animals and wild animals. Here, maybe you know. За та бүхэн амьтдыг мэдэх байх. За эхний амтан dog. Шадагаад уншаарай. Dog. A horse. A goat. A camel. A sheep. A pig. За dog гэдэг маань нохой. Dog. A horse, морь. A goat, яма. A camel, тэмээ. A sheep, хонь. A pig, гахай. Okay, these animals are domestic animals. Domestic animals буюу тэжээвэр амьтд байх нэ. За тэгвэл дараа нь бүгдээрээ A gazelle. A rhino. Giraffe. A lion. A tiger. An elephant. A bear. За gazelle гэдэг маань гөрөөс ах юм. A rhino ears. A giraffe. За энэ анааш. A lion. За арслан. A tiger. Бар. An elephant буюу за a bear. Баава. За ихээр маань wild animals буюу зэрлэг амьтад байна.
ерөнхийдөө за сурагчдаа activity 1 за нэгдүгээр тасгалтаа орё бүгдээрээ read the sentence below and then give the comparative form for each of the adjectives listed. За бүгдээрээ энэ хоёр өгүүлбэрийг харъя. За энэ хоёр өгүүлбэрээс юу ажиглагдаж байна? За comparative form гэдэг маань тэмдэг нэрийн харьцуулсан зэрэг байх нь. За эндээ бүгдээрээ тэмдэг нэр нь хаана вэ харъя. Тэмдэг нэр. За энд bigger. Энэ тэмдэг нэр нь courageous. За энд ийм хоёр тэмдэг нэр байна. За энэ тэмдэг нэр яаж хөрсөн бэ энд? A bear is bigger than a gazelle. За түрүүний үздсэн шиг гарч ийн тийм ээ. За баав байна. Гөрөөснөөс том. За tiger is more courageous than elephant. За баг заанаас илүү зоригтой. За тэгэхээр бүгдээрээ тэмдэг нэрийг за энэ big буюу ийм байх ёстой тийм ээ. Том гэдэг утгатай тэмдэг нэр маань ийм байх ёстой. За тэгсэн харьцуулсан зэрэг дээр ER нөхцөлийг авч bigger болж үүсгэн байна. За courageous гэдэг энэ тэмдэг нэр маань урт үедээ буюу 2-оос дээш үедээ учраас харьцуулсан зэрэг дээр урдаа more гэдэг энэ өгтөрийг авчээ. За тэгвэл одоо бүгдээ энэ тэмдэг нэрүүдийг харьцуулсан зэрэг рүү хувиргацгаая. За tall гэдэг тэмдэг нэр маань богино үедээ үг тийм үү? Богино үедээ үг учраас ER даавар залгаад taller. За tall гэдэг маань өндөр гэдэг утгатай тэмдэг нэр бол харьцуулсан зэрэг рүү арай өндөр. За small гэдэг маань нэг үедээ тэмдэг нэр учраас smaller. Шууд ER даавар залгах нь. За fast гэдэг маань мөн богино үедээ үг учраас faster. За энэ dangerous буюу аюултай гэдэг утгатай тэмдэг нэр гарч ирж байна. За dangerous гэдэг маань courageous гэдэг үгтэй адилхан бас 2-оос дээш үедээ урт үедээ үг байна. Тийм учраас урт үедээ үг маань харьцуулсан зэрэг дээр урдаа more гэдэг үгтэй байна. More dangerous. За strong хүчтэй. Strong. За хүчтэй гэдэг үг маань мөн богино үедээ үг учраас ER даавар залгаж харьцуулсан зэрэг рүү хувирах нь. За weak сул дараа гэдэг үг маань мөн богино үедээ учраас ER даавар шууд авна. За angry ууртай гэдэг үг маань харьцуулсан зэрэг рүү мөн ER даавар залгаж хувирна. За гэхдээ энэ Y үсгээр төгссөн учраас Y харьцуулсан зэрэг дээр А гэж хөрж байна. За heavy буюу хүн гэдэг үг маань за мөн ER даавар залгаж харьцуулсан зэрэг рүү хувирах нэ. Okay, activity 2. За хоёрдугаар тасгалыг бүгдээр ажиллацгаая. Okay, read the sentence below and then give the superlatives form for each of the adjectives. За бүгдээрээ дахиад энэ хоёр өгүүлбэрийг харцгаая. За тэгээ энэ хоёр өгүүлбэрээс хараад энэ доорх тэмдэг нэрүүдийг superlatives буюу давуу зэрэг рүү хувиргах нэ. За The Nile is the longest river in the world. За Nile бол the longest. За энэ тэмдэг нэр гарч ирж байна. За Nile мөрөн бол in the world дэлхийд the longest river хамгийн урт гол юм аа. Хамгийн урт гол. New York is the most exciting city in the world. За Нью-Йорк хот бол за most exciting гэх тэмдэг нэр гарч ирж байна. Most exciting city in the world. За Нью-Йорк хот бол мөн дэлхийд хамгийн сэтгэл хөдлөх хамгийн сайхан хот юм аа. За энэ дээр тэмдэг нэрийн давуу зэрэг дээр нөгөө богино үедээ үг маань араасаа ESP давуу залгаж хувирч байна. Давуу зэрэг нь хамгийн урт, хамгийн хүчтэй, хамгийн том, хамгийн өндөр гэхэд бүгдээрээ ESP даваарыг залгаж хувирах нэ. За урт үедээ буюу 2-оос дээш үедээ үгэн дээр бид нар за most гэдэг үгийг хурдан авчи. Most exciting хамгийн сэтгэл хөдлөх. За тэгээд одоо бүгдээрээ энэ хоёр жишээнээс олбаж дараах тэмдэг нэрүүдийг давуу зэрэг хувирцгаая. За tall гэдэг үг нь богино үедээ үг байна. Тийм учраас шууд ESP даваар авах нь tallest. За tall гэдэг үг маань богино үедээ үг учраас ESP даваар авах нь tallest. За tall гэдэг үг маань өндөр үедээ үг байна. Тийм учраас шууд ESP даваар авах нь tallest. За
Small гэдэг маань за мөн богино үетэй учраас the smallest. The fastest. За dangerous гэдэг үг маань аюултай. За энэ маань урт үетэй үг, хоёроос дээш үетэй үг. Тийм учраас урдаа most, the most dangerous. Хамгийн аюултай. гэдэг утгаар илэрхийлж байна. За strong буюу хүчтэй гэдэг үг маань strongest. За хамгийн хүчтэй weakest. Салтараа angriest хамгийн уртай. За heaviest хамгийн хүнд. За тэмдэгнэрийн давуу зэрэг бүгдээр ингэж үүсгдэг байх нэ. Окей. За тэгвэл бүгдээрээ тэмдэгнэрийн харьцуулсан болон давуу зэргүүдийг үзье. За тэгвэл одоо which animals is the adjective is the most adjective. За энэ юу ах вэ? За энэ бол which animal. За аль амт нь ямар амт нь за энэ хамгийн хүчтэй вэ? За ямар амт нь хамгийн их аюултай вэ гэж асуухад асуултаа яаж асуух вэ? За тэгвэл бүгдээрээ adjective гэдэг маань тэмдэг нэр хэлж байна. Энэ тэмдэг нэрийн оронд ямар ч тэмдэг нэр орж болно гэсэн үг. Жишээлбэл tall. За тэгвэл бүгдээрээ аль амт нь хамгийн өндөр вэ гэж асууя. За тэгвэл which animal is the за энэ нөгөө тэмдэг нэр маань авах юм. Tall. За араас нь тэмдэг нэр маань is гэдэг дагавар авч байна. За which animal is the tallest? За аль амт нь хамгийн өндөр вэ? За тэгвэл аль амт нь хамгийн аюултай вэ гэж асуух үү? Which animal is the за аюултай буюу dangerous гэдэг үг маань урт үетэй үг учраас урдаа most гэдэг дагаврыг авах. За most dangerous. За аль амт нь хамгийн аюултай вэ? Okay, think about which animal is the dangerous, is the most dangerous. За бүгдээрээ аль амт ямар амт хамгийн аюултай бодцгоё. За бүгдээрээ арслан бол хамгийн аюултай амт гэж хэлцгээе. The lion is the most dangerous. A lion is the most dangerous. За арслан бол хамгийн аюултай амт. За энэ дээр бол мэдээж хамгийн учраас нэг л амтан дээр яригдах мэдээж хэрэг. За тэгвэл дараа нь бүгдээрээ юу ч юм харьцуулсан зэрэг. За тэгвэл арслан бол барнаас илүү аюултай гэж чи бүгдээрээ арслан the lion is за одоо харьцуулсан зэрэг яв. More dangerous than a tiger. За шараптай. A lion is more dangerous than a tiger. За арслан бол барнаас за дан гэдэг нь ерөнхийдөө аас is гэдэг хэлж байгаа. Аас-ын дүрэн зүйл. За барнаас илүү аюултай. За аливаа хоёр зүйлийг харьцуулж байгаа учраас энд мэдээж хоёр амтан байх нь ойлгомжтой тийм ээ. За арслан маань барнаас илүү аюултай гэхэд ингэж байна. За look at the pictures and write the questions. And the sentence. За дараах зургуудыг хараад энэ асуултыг бүгдээрээ бичихнэ, зохиож чигнэ. Энд тэмдэг нэрийг өгчихсөн.
ажиглын бичсэн байх тэмдэглэл. За энд бүгдээр ямар асуух зохиох нь вэ? За дөнгөж саяны үгсэн тийм үү? Энэ хоёр амтны аль нь илүү fast хурдан бэ? Аль нь хурдан бэ? Аль нь хамгийн хурдан бэ гэдэг асуултыг бүгд бичих ёстой байна. За тэгээ хариултыг бичих юм байна. Gazelle гэдэг маань юу вэ? Гөрөөс, rhino буюу хэрс. За энэ хоёр амтны аль нь хамгийн хурдан бэ? За асуултаа зохиоё. Which animal is the fastest? За which animal is the fastest? За аль амт нь хамгийн хурдан бэ? Gazelle or rhino? За gazelle нь хурдан уу эсвэл хэрс нь хурдан уу? Мэдээж gazelle тийм үү? Гөрөөс нь хурдан биш таараа. За тэгвэл the gazelle is the fastest. За гөрөөс л хамгийн хурдан. За зөвхөн. Okay, next. За big, bear, tiger. За аль амт нь энэ хоёрын аль амт нь том бэ гэдэг асуултыг бүгд одоо бичгэнэ. Which animal is the biggest? За аль амт нь хамгийн том бэ? Bear or tiger? За баага том уу эсвэл баг нь том уу? Мэдээж баага тийм үү? За тийм учраас the bear is the biggest. The bear is the biggest. За баага бол хамгийн том та. Okay, next. Which animal? За ямар амтан? Tall. За хамгийн өндөр вэ гэж асуух нь. За which animal is the tallest? Which animal is the tallest? Giraffe or camel? За giraffe гэдэг маань анааш, camel гэдэг маань хэмээ. За анааш хэмээ хоёрын аль нь өндөр вэ? За мэдээж анааш өндөр биш таараа. За the giraffe is the tallest. За giraffe бол хамгийн өндөр нөө. За lion, арслан, the dog. За энэ арслан нохоо хоёрын аль нь strong? За аль нь хамгийн хүчтэй юм бэ гэдэг асуултыг одоо бүгдээр зохиох нь. Which animal? За аль амт нь is the strongest? За аль амт нь илүү хүчтэй вэ? The lion or the dog? За of course мэдээж. За арслан илүү хүчтэй байгаа тийм үү? The lion is the strongest. За арслан бол хамгийн хүчтэй нэ. За tiger, horse. За бар морь хоёрын аль нь dangerous? Аль нь хамгийн аюултай амтан бэ? За энэс which animal is? За the dangerous гэдэг нь хоёр ба түүнээс дээш үедээ буюу олон үедээ үг тийм үү? Тийм учраас олон үедээ үгэндээ харьцуулсан давуу зэрэг дээр за dangerous гэдэг үгийн маань өмнө most гэдэг үг яа? Most dangerous. За аль амт нь илүү аюултай юм бэ? Tiger or horse? Tiger is the most dangerous. The tiger is the most dangerous. За баг хамгийн аюултай юм аа. За elephant and camel. За заан тийм хоёрын аль нь
heavy хамгийн хүнд юм бэ? За энэ асуултыг бүгдээрээ бичиж. Which animal is the heaviest? За аль нь хамгийн хүнд юм бэ? The elephant. За elephant is example. The heaviest. Example хамгийн хүнд юм аа. Okay, activity 3. За бүгдээрээ 3 дахь засал руу оръё. За 2 дахь засал маань choose one of the topics. One of the topics and think 3 examples from the topic and compare them. За нэгдүгээр domestic animals and wild animals. За domestic гэдэг маань хижээвэр амьтан. Хижээвэр тийм ээ. За wild гэдэг маань зэрлэг амьтан. За тэгвэл хижээвэр болон зэрлэг амьтдаас энэ хоёрын аль нэгнээс нь бүгдээрээ 3 амьтдыг сонгоё. За багш нь domestic animals-ыг сонгоё. Domestic animal-аас за sheep, хонь, camel, хинээ, and horse. За багш нь хижээвэр амьтдаас sheep, хонь, camel, хинээ, and horse. За маар 3 амьтдыг сонголоо. За энэ 3 амьтдыг бүгдээрээ compare хийх буюу харьцуулъя. За хонь тэмээ хоёрыг харьцуулъя бүгдээрээ. За хонь тэмээ хоёрыг яаж харьцуулах вэ? За нэгдүгээр хонь маань тэмээнээс жижиг гэж бичиж бүгдээрээ хонь тэмээнээс жижиг. За тэгвэл хонь ихтэй sheep. Хонь of sheep is жижиг. Жижиг гэдэг маань small гэдэг үг тийм ээ. Small гэдэг үг маань нэг үетэй богино үетэй учраас шууд ER дагаж залгаж хөрөн. She is smaller than camel. За хонь тэмээнээс арай жижиг. Smaller than. За харьцуулсан зэрэгтэй smaller than. Энэ хоёр байнга цуг явж байгаа юм байна. Зэрэг. За даачихсан. За бүгдээрээ морь гэдэг үг ээ. A horse is both. За тэмээнээс хурдан гэж чи бүгдээрээ is faster than a camel. За horse is faster than a camel. За морь бол тэмээнээс арай хурдан. За faster than. За энийг анхаарал өгдөө. За тэгвэл одоо энэ 3 амьтдаас хамгийн хурдан нь ямар амьт юм бэ? Энэ 3 амьтдаас хамгийн хурдан нь ямар амьт юм бэ гэдээ мэдээж horse буюу морь байгаа тийм үү? За тэгвэл морь нь хамгийн хурдан гэж бичиж дээр. A horse is. За энэ хоёр үгүүдийг бүгдээ харьцуулсан тийм үү? Хоёр амьтыг харьцуулсан. Sheep, camel, horse, camel хоёрыг харьцуулсан. За тэгвэл одоо зөвхөн морь ганц амьтан учраас морийг хамгийн хурдан гэж бичиж. За тэгээд давуу зэрэг дээр бичин тийм үү? Давуу зэрэг дээр. Is the fastest. За морь бол хамгийн хурдан юм аа. За ингэж чив. Okay. So homework. You need to find out 5 sentences from newspaper or magazine or any other written papers which includes comparative or superlative forms. За гэрийн даалгавар бүгдээрээ за сонин байж болно сэтгүүл за эсвэл янз бүрийн бичвэрээс бүгдээрээ comparative буюу харьцуулсан зэрэг and superlatives буюу давуу зэрэгтэй байгаа 5 өгүүлбэрийг бүгдээрээ олж ирнэ. 5 өгүүлбэрийг олж ирнэ. Okay, thank you for paying attention for my class.